Аминган арт компани. Өвгдийн учир төгсгөлийг Монгол урлаачийн нүдний ураг, ухааны ураг, сэтгэлийн ураар дэлхийд цор ганц, гар урлын хос хүү бүтээл Зан Эмээл. Тэгээ монголчууд бол бэлэгдлийн ард түмэн гэж би ингэж боддیں۔ Аливаа нэгэн зүйлээ бол бэлэгдэл, гэр орондоо байгаа, эдэл, хэрэглэл, амар мэдхээс ахгуулаад одоо цагаан сар, наадам, баяр бүгдээрээ бэлэгдлийн шин чанартай байдаг. Тийм учраас энэ одоо эдэлж хэрэгжилж байгаа зүйл дотроо өөрийнхөө хүнд итгэдэг хамгийн дээд зэргийн одоо бэлэгдлийн утгануудыг оруулдаг юм байгаа. Тэгээд монголчууд ер нь зааныг жаахан шүтдэг. Зарим уул хайрхан усны одоо савдаг эздүүд бол заан хөлгөлсөн байдаг. Эд баялагын шүтээ юм байна гэж. За яг энэ үүднээс үндэслэж манай Баянхонгор аймгийнхан бол одоо өнөөдөр аймгийнхаа сүлдийг энэ эрдэнийн зан, цагаан заантай энэ маягаар бол хийсэн шүү дээ. Манай одоо Монголын алдартай дэлхийн цагаан нуурын тэр лус эзэн бол бас цагаан зан хөлгөлсөн улаан торгон дээлтэй эмэгтэй өсгүй савдаг байна гэж ингэж хэлдэг. Тийм учраас бол заан савдаг хөлгөлсөн уул усны эздүүд манай Монгол оронд бол байдсан байна гэж. Энэ Монголын зааны соёл. Тэгээ одоо энэ Хаминган артын чинь зарим бүтээлүүд чинь нэмэлт нь бол одоо зааны ярьсаар хийсэн ч юм уу. Одоо гутал бол бас зааны ярьсаар уралсан юм байна шүү дээ, тийм ээ. Ингээд үзэхээр бол энэ заантай холбоотой Монголын соёл бол нэлээд илбэг дэлбэг байдсан байна гэж ийм сэтгэл төрж байгаа. Зааны соёоны эрт үеэс идүүгээ хүртэл дэлхийн үнэт ховор эд хэрэгэл тооцогддог. Ихс дээдсийн зэрэг зандаа гэлтгэх чамин тансаг эдлэл, оёл чимэглэлд ашиглагддаг гайхамшигт эд мон. Тэгээ дээр нь имэйлийн бэлэгдлийг хэлэх юм бол одоо манай 10 буйнт номын цагаан түүх сурвалж бичиг дотор ч нь бол Монголын төрийн 9 бэлэгдлийг бол тоочж байсан байгаа шүү дээ, тийм ээ. Одоо тэргүүн бэлэгдэл нь хараа их тартуг гэж тэрний 6 дугаарт нь бол чирэг сайн алтан өмөл аян явдлын бэлэг гэж байгаа. Тэр юу гэсэн үг вэ гэхээр зэрэг нэмэл гэдэг бол Монгол хүний үед аян замын бэлэгдэл болдог. Урт холын аян замын бэлэгдэл болдог. За тэрийг бол өнөөдөр бүтээгээд энэ Хаминган артын урлаачид маань одоо ийм сайхан бүтээсэн байх жишээтэй ч юм. Зааны арьсан гөлөм, зааны соёон сэлбэр, мөнгөн хоногтой имэйлийн ижиг үлдсэн. 69 лууг зааны соёогоор сэлбэрлсэн 99 лан салин цагаан мөнгөн чимэглэл юм. Уламжил даргаар уулсан хусан имэйлийн нот, утсан зээг, давхар үйдэлтэй зэрлэг зааны арьсан гөлөм. Их одоо хүч зарж ураа оруулж бие хэл сэтгэлийн оруулж ингээд сайхан бүтээсэн юм дэлхийг эзэлж ийсэн тэр сайхан хөлгүүд тийм өр сад болсон тэр аль нэгэн морин дээр ингээд тохигдондоо гэж бодож. Тэгээ ямар ч харагдах л та гэж ингээд сэтгэл хөдлөж байна. Дамдын янсан бурхан болоод ордны одоо тэтгдэг гэж бүх уяачаад шүтэж биширч байдаг юм бурхан тэрний одоо эмээлд орж ингээд энэ сайхан эмээл Монголын сайхан хөлбөмбөлн дээр нэг өдөр одоо эмээллэгдэх болно доо гэж ингэж бодогдож энэ дотор байгаа бүх зүйлүүдийг хараад бас ингээд их сайхан санагдаж байна. Монгол эмээлийг яагаад заавал одоо алт мөнгөтэй үнэт металлаар жимгэлсэн байх ёстой гэж. Өөр одоо ямар үнэт материалаар жимгэлж болох вэ гэдгийн үндсэн дээр тэрийг зааны соёогоор жимгэлсэн юм. Би альва хийсэн бүтээгдэхүүнээ хүн хэрглэж болдог байгаас гэж боддог. Тэрнээс биш одоо нэг сүнэрийн хүн өргөө даахгүй эсвэл мөрөн дээр тохоо явахаар одоо нэг юм салаа унцдаг гэж болохгүй шүү дээ. Тийм учраас одоо тэр юм хэлвэл хүн хэрглэж болно, асуудал байхгүй. Зааны соёо гэдэг бол зааны шүд. Янгийн бусад яснаас хатуу дээрээс нь ягт өндөртэй мөн сэрэгжилт байдаг. Тэгээд дахин давтагдчихгүй одоо яг гадны хүрээгээр хээтэй байт. Яг одоо дааврын нэхэс шиг. Тэгээд ер нь бол зааны соёо гэдэг зүйл бол эрт дээр үеэсээ бүр одоо Соломон хааны эрдэнэсийн хүртэл зааны соёо одоо зүүн ёсоор орж идэг тийм. Дээр үеэсээ уламжлалтай ийм
үнэт материал зааны соёо. Одоо дэлхийд дээр анх удаа хийгдсэн одоогоор бол цорын ганц цааны арьс юм байл байгаа. Манай урчвал одоо 2 жил гаруй хугацаанд бол хийсэн судалгаа, шинжилгээ янз бүрийн бас юмнууд бол нэлээд орсон байдаг. Цааны арьсыг одоо яагаад ингэж хийчихвэ гэх юм бол одоо нөгөө дэлхийн өвбий харьяа сайц гэж байгуулга байдаг. Энэ болохоор зэрлэг ан амьтдын худалдааг зохицуулах тийм байгууллага. Тий. Одоо жишээлбэл одоо энэ манай энэ цааны арьсан эмээлийг одоо худалдаж авсан хүн юм уу цааны арьсан бүтээгдэхүүн худалдаж авсан бол их тийм цагаан мөртэй бизнес болж байгаа юм л да. А ягаад гэвэл сайцын хуулиараа энэ тухайн амьтныг борлуулалтын хувь нь нэлээд бас гайгүй өндөр хувь нь тэр тухайн амьтныхаа одоо төлөө тэр санд нь хандлагдаг. Үнэт могоомодоор хийж мөнгөөр бүгжилсэн зааны соёо, зааны арьсан чимэглэл бүхий ташуур, зааны соёо, мөнгөн чимэглэлтэй зааны арьсан хазаар, гар сүлжмэл суран жолоо цулбуур, цалин цагаан мөнгө, зааны соёон сэлбэр чимэгтэй ган дөрөө. Энэ дэлхийд дахин нэг ховорцсон амьтдын одоо арьсыг болоод яс зэргийн зүйлийг тэр нэгдсэн үндэсний байгууллагынудаа гэрээний дагуу олж эзэмшээд тэгээд ингээд шинэ Монгол урлаг бүтээж байгаа энэ бол үнэхээр гайхалтай санагдаж байна. Юмыг бүтээх, тогтоон барих гэсэн утгаар. Заан чинь энтхэгийн домог зүйн төрт бол одоо ертөнцийг өөрчилдөг шүү дээ. Тэрнтэй яг адилхан бүх юмыг үн удаан хугацаанд тогтоон барьж явах гэсэн утга бол энэ дотор бас явж яана гэж ойлгож байна. Бэлэгдлийнхаа үед ч гэсэн. Чамбал бол 2-3 жил болоод мод ноцрогдоод ямар ч брендийн хувцас алга болоход тэр Монгол дээл, тэр бүс, тэр малгай, тэр гоёмсог, тэр эдэл бол үрийн үрд дамжаад миний аав юм, миний өвөөгийн юм гэдэг ингээд хэдэн зуунаар хадгалагдаад одоо байж явах эрдэнэс баж ингэж үлдэж байгаагаараа энэ одоо Монгол энэ зүйл бол маш тансаг гоё болж байгаа. Ягаад гэвэл Монгол орны энэ цаагаараа хүн ардын одоо тэр түүхээ мэдэх, уламжилтаа мэдэх. Тэгээд Монгол хүн гэдэг бол нэг ийм гоё юм хэрэгэлдэг юм байсан юм байна шүү дээ гэж ингэж бодогдох. Хаминган брендийн заан эмээлийн иж бүрдэл нь таны хэрэглээ тав тухад бүрэн нээцэж нүнжиг буйныг шингээсэн үе дамжин өвлөгдөх үнэт өв болохоос гадна жилээс жилд үн цэн нь өсөн нэмэгдэх ухаалаг хөрөнгө оруулалт